За, зээлийн хүү бууруулах стратеги тухай ярьж байна. Энэ нь үнэхээр өнөөдөр нийгмийн эдийн засгийн бараг эренблээ дараалаа жагсаагаад ард түмнээс санал авдаг бол нэг номерийн асуудал байгаа. Бүх хүн л энэ зээлийн хүүг буугасаа л гэж бодож байгаа. Гэхдээ одоо яг энэ оржилж байгаа баримт бичгүүдийг харахлаар одоо энэ 18 онд бас баталж ижилдэ зээлийн хүү бууруулах стратеги гэд тэгтээ их хурлаар ороогүй батлагдчихэж байгуулгууд хоорондоо одоо оржилж байгаа баримт бичиг 18 оны баримт бичгүүрийг харахад хоорондоо бараг 90% нь яг адилхан. Үлдэж байгаа 10% нь тийм зарчмын том ялгаа харагдахгүй байгаад байна. Юу хэлэх гээд байна вэ гэхээр зээлийн хүү энэ мөнгөний хүү гэдэг чинь өөрөө бараагаар бол барааны үнийн тухай яриа. Барааны үн буурахыг буурахын тулд юу болдог бид нар бас энгийн одоо бараг бүх хүн л ойлголтуудтай байдаг. Тэр нийлүүлэлт нь нэмэгдэл хэрэгтэй байдаг. Их үсвэр нэмэгдэх, нийлүүлэлт нь нэмэгдэх. Гэтэл яг одоо монголчуудын дотоодын хуримтлэл чинь угаасаа энэ хэрэглээндээ хүрэхгүй байна шүү дээ. Энийг кичнээ менеж хийгээд ямар захиргааны арга хэмжээ аваад тэнд татвар төрөөс тавиад угаасаа тэр нийлүүлэлт чинь ховор хомс байгаа зүйл чинь үнтэй л байж таарна шүү дээ. Инхлээр тэр түрүүн бас асуултуудад давхцаж ял дээ гадны банк оруулах асуудлыг нь Монгол банк дэмжиж байгаа юу? Тийм үгүй гэд хариулад өгөөч ээ. Хоёр дахь нь дахиад тэр барааны үн буурах мөнгөндөр бол зээлийн хүү буурах асуудал чинь явсаар байгаад шин техник технологи нэвтэрч байгаа юм уу? Тэрийг хэрэг дэмжиж байгаа юм бэ гэдэг л асуудал байдаг. Тэгэхээр тэр цахим банк гэдэг финтех дижитал банк гэдэг тэр асуудалд Монгол банк болоод энэ манай санхүүгийн сектор яаж хариулах юм бэ? Энийн дээр ямар бодлого явж байгаа вэ? Тэр банкуд хэзээ бий болох вэ? 3 дугаарт нь дахиад тэр барааны үн буурнаа, мөнгөний хүү буурнаа гэдэг чинь ерөөсөө эрсдэл буурж яаж л энэ салбарын эрсдэл ийм өндөр чигээрэл байгаад байвал энийг нь бурхан байсан ч болохгүй юм шиг санагдах. Салбар нь ийм өндөр эрсдэлтэй төсөв ийм асар өндөр авдагдалтай. Төсөв асар өндөр авдагдалтай. Эдийн засаг нь хасах утгатай. Эдийн засаг нь ирэх жилүүд унаа гэсэн байдаг. Тэгээ зээлийн хүүгээ бууруулна гэдэг энэ бодлого ер нь та нарын энийтэйгээ санал нийцэж байгаа юу? Тэгэхэд эндээс одоо орж ирсэн дээрээс ганц уухай юм асуухад хугацаагүй хадгаламжинд хүү төлөхгүй болно гэсэн байна л да. Жишээ нь энэний цаана хадгалам зээлийн хоршоо ч юм уу бусад сектор руу юм өнгөч урсчих юм шүү. За банкнд хүү төлөхгүй бол өөр тал руу юм өнгөч урсчих шүү дээ. Яагаад тэгэхээр сүүлийн 2 жилийн хугацаанд Монгол банкнаас шийдвэр гараад арилжааны банкуд дээр хэрэглээний зээл олохгүй гэсэн. За банкуд дээр хэрэглээний зээл нь багассан байх. Гэтэл банк улс санхүүгийн байгууллагуудаар тэр зээл чинь гараад эхэлсэн шүү дээ. Банк улс санхүүгийн байгууллагуудын зээлийн багцыг харахад сүүлийн 2 жилд 500 тэрбум байж байгаа 1.3 их найд болчих 2 жилийн хугацаанд. Тэгэхээр энэ асуудлаа томоороо харахгүй бол банкуд хадгаламжинд хүү төлөхгүй болчих өөр тийшээ л урсчих юм шүү. Одоо Монгол томоороо харуул монголчууд л дахиад энэ сектор том санхүүгийн сектор маань л тохиролд орох юм шүү. Гэсэн асуулт байна. За. Монгол банкнаас хариулах уу? 82 дугаар микрофон. Төлөвөнд төвөрхөлөгч. За, цогтгэрлэгчүүний асуултанд хариулъя. За, таны саний үзүүлдэг стратеги төлөвлөгөөр 2018 онд санхүүгийн төвчтэй байдлын зөвлөлдөөр батлагдсан 2018-аас 2023 оны зорилтууд байгаа. За бид хүн энэ дээрээсээ үндэслээд бас одоо суур болгоод хэрэгжүүлсэн ажлуудаа үргэлжлүүлж явуулах дээр нэмээд одоо ганц Монгол банк санхүүсэл хороос хамаарлалтай бус засгийн газар бус төрийн байгууллагуудын оролцоотойгоор өргөн цар энэ ажлыг хийя гэдэг энэ үндсэн зорилтуудыг хийж өгсөн байгаа. За тэгээд өмнөх 3 жилд болохоор сүүлийн 30 жилийн дотор хамгийн их одоо зээлийн хүү буурсан үе мөчүүд байгаа. За энэ одоо гол шалтгаанууд нь бол эдийн засгийн өсөлт, за тэгээ санхүү төсвийн доктортой байдал бол шууд нөлөөлж байна. За тэгэхээр одоо бид хүн одоо ганц төв банкны шалтгааллахсаа илүүтэй бусад бас одоо төрийн оролцоотой бүх байгууллагуудын оролцоог нэмэгдүүлж байгаа бид хүн энэ их илүү зардал гараад байгаа хөөсрөлтөй энэ зардлыг бууруулах боломжтой болов уу гэж бодож байгаа. Нийтдээ энэ баримтчгийн дагалтад нэг 10-р хуулийн дээр нэмэлт зөрж шинжил оруулах гэсэн тийм төлөвлөгөө бол бид хүн оруулсан байгаа. За гадны банк орж ирэхтэй холбоотойгоор бол төв банкны хувьд бол одоо татгалзах зүйлгүй байгаа. За тэгээд өнөөдрийн байдлаар нийтдээ 5 гадны банкны төлөвлөгчийн газар төлөвшин газараа нэгэд ажиллаж байгаа. Хуулиндаа бол 2 жил нэгэд дараа салбараа
нэх одоо хүсэлтөөх одоо шаардлага байгаа. Гэхдээ нөгөө талдаа яг энэ банкуд маань ямар дүрэн журмаар ажиллах уу гэдэг хууль нь хараахан тодорхойгүй болохоор бид хүмүүс бас энэ хуулийг бол санаач одоо боловсруулалт нь оролцож бас энийг явуулах хэрэгтэй юм болоо гэж бодож байгаа. Хэрвээ гадны банк орж ирлээ гэдэг тохиолдолд наазахын шаардлагууд одоо жишээ нь гаднаас өөрсдөө их үсрэлтэй бүрдүүлэх хэрэгтэй. Дотоодын банкуудтай өрсөлдөхгүй хамгийн гол юм нь эртний салбар одоо иргэдийн салбар руу хэсээ илүүтэй томоохон төсөл хөтөлбөрлөө өдр ордог Монголын эдийн засгт иргэн нөлөө үзүүлэх юм байдлаар явахтал одоо органик байдлаар явахтал их дэмжиж байгаа гэдэг бас хэлмээр байна. За захин банктай холбоотой асуулт байна. Захин банкны хувьд дэлхийн нэг төрө финтех руу бол одоо бүгд шилж орж байгаа. Ялангуяа цар тахлын үетэй холбоотойгоорс финтех руу одоо эрчимтэй шилж хөдлөнд явж байна. А төв банкны хувьд болохоор бид хүм төлбөр тооцооны газар гээд нэлээд өргөдсөн байдлаар үндэсний төлбөр тооцооны төв бол байгуулад явж байгаа. Энийн үрэнд бол одоо банкуудын бас гол зарлууд болж байгаа cash management төр яг бэлэн мөнгөөр тооцоо хийдэг байдлыг бас багасгаж бүх юмыг одоо аль болох данс руу ингэж оруулах. Нөгөө талдаа харилцагч банкн дээр очиж үйлчлүүлэхгүйгээр кредит скор ингээ хилэгчдэг, захим гарын үсгээрээ ингээд одоо асуудлыг шийддэг. Иймэрхүү одоо хууль тогтоомжуудаар өөрчлөлт оруулах талаар одоо юм бас судлан баримтчдаас оруулж гсэн байгаа. Захим банк оруулагчдаар бас зардлыг буурна. За баяр даваа цахирал нөгөө хугацаагүй хадгаламж харилцагт хүү тооцохгүй бол сүрэг урдагаар гарах уу яаж сэргийлэх вэ гэдэг энэ дээр 88 дугаар микрофон. За сайн байна уу цогтгэрэл гишүүний асуултанд хариулъя. Өмнөний урлагийн газрын цахирал баяр даваа байна. Цогтгэрэл гишүүн ерөнхийдөө зээлийн хүү бууруулах стратегийн талаар маш цогц тийм шийдэл одоо бүтцийг нь бол маш тодорхой таа бол хэллээ. Яг таны хэлсний дагуу энэ бүх зүйлүүд хэрэгжиж энэ зөвлөлийн хүү бол буурна. Яг харахгүй энэ техник технологийн дэвшил дээрэс нь энэ салбарынхны эрсдэл, эрслийн үн, ашигт ажиллагаа энэ бүх зүйлүүд бол өөрөө их усрын зардал дээрэс нь зөвлөлийн хүү хоёрын дундх тэр зөрүүг бол бууруулж чадна. Энэ дээр бид нар ажиллаж чадах юм бол эцэстээ энэ дунд нь байгаа хадгаламжийн хүү 10 зээлийн хүү 16 гэдэг нь 6-1 хувийг бууруулла гэхэд хадгаламжийн хүүнд доошо бууж ийж энэ дөрөвтөө буурах нөхцөл бүрдэнэ. Хадгаламжийн хүү өөрөө хизээ буух юм бэ гэхээр зэрэг таны хэлсэнчлэн энэ бол санхүүгийн зах зээл дээр байгаа санхүүгийн их үүсвэрийн үн. Санхүүгийн их үүсвэрийн үн хизээ бууж ирэх үү гэхээр зэрэг нэргээд Монголын эдийн засаг дээр байгаа Монголын макро эдийн засгийн эрсдэл өөрөө хэр тогтворж бууж ирэх юм бэ гэдгээс хамаарна. За энэ өөрөө төрг болон одоо гадаад валют талыг нь хоёр талд нь ялгаад аваад үзэх юм бол валютын ханшийнхэн тэр эрсдэл нь өөрөө улсын зээлч зэрэгл гадаад валютын хүрэлцээтэй байдал, гадаад үрийн тогтвортой байдал гэсэн энэ макро орчны үзүүлэлтээр тодорхойлогдох хэрэгтэй. Дээрээс нь түүнчлэн хэлсэн засгийн газрын гадаад үр эргээд Монгол улсын зээлч зэрэглэр дамжижээж энэ өөрөө доошо бууж ийж энэ бол тогтвортой баг төвшөндө хадгалагдах орчин нөхцөл бүрдэх юм байна. За санхүүгийн зах зээл дээрээс банкны салбараас бус сектор руу их үүсрэн нүүрчгүй гэсэн болгоомжтой ажлын хэсгээр ч бас яригдсан. Тийм болохоор зэрэг одоо санхүүгийн зохицуулахаараа Монгол банк хоёрын хооронд хамтын ажиллагаа энэ дээр одоо нэгдсэн хяна шалгалт одоо толоо компаниуд дээр хийгдэж байгаа шалгалтууд ийм бүх зүйлүүд бол хойноосоо явхаас өөр арга бол байх. Яа харахгүй тийм болгоомжтой бол би үл хөдлөх хөрөнгө рүү явах уу, доллар руу явах уу, эсвэл банк ус санхүүгийн байгууллагууд дээр их үүсрүүлж болж очоод цаашаа нөгөө өндөр үнэтэй хүү зээл болж гарах уу гэмчлээ энэ зүйл. За нөгөө талд нь хэрэглээний зээл дээр бид нэр бизнесийн зээлийг илүү нэмэгдүүлэх зорилгоор банкны салбар дээр хэрэглээний зээл дээр нэлийн хязгаарлалтууд тавьж өгсөн. За банкны систем дээр бол энэ үр нөлөөгөө өгж байгаа. За гэхдээ бас банк ус санхүүгийн байгууллагууд руу хэрэглээний зээл ингээд нүүж байгаа. Тэндээс илүү зээлүүд гарч байгаа юм нөхцөл байдал бол таны хэлсэнчлэн бол санаа зовоосон асуудал бий. Гэхдээ нөгөө талдаа банк талдаа бид нэр их үсрийг нь хэрэглээнийхэн зээлээс нь одоо ингээд шаардлагыг тавьж өгч байгаа нөрөө банк өөрөө бизнесийн зээлийн зах зээл дээр илүү хүчтэй өрсөлдөх таа таа нөхцлүүдийг бий болох бололцоо бол цаашаа байгаа л гэж харж байгаа. Бид нэр энэ бодлыг цааш нь үргэлжлүүлнэ, үргэлжлүүлж яж үр дүнд хүрнэ гэж харж байгаа. За, цогтгөрлөх шүү. 1 минут тодруулъя. За. Энэ банкны санхүүгийн салбарын жингэсэн дундаж хүү 16% байгаа гэдэг нь яг ямар мэдээлэл вэ? Энэ банкных юм уу? Аль эсвэл банк хадгаламж зээлийн хоршоо, банк бус нөгөө ломбард ороод энэний дундаж юм уу? 16% чи одоо 12 тухайхаар 1.3% те Монголын дундажаар гэдэг чинь энээс багхгүй бас байх нь шүү дээ.
Тэгээд 1.3% санхүүгийн зах зээл дээр бүх хүүний дундаж юм байна гэхээр яг энэ хүү ийм мөнгө яг хаана байгаа юм бэ? Энэ мөнгийг магадгүй одоо энэ телевиз үзэж байгаа хүмүүс ч гэсэн ийм дундажаар юм байна гэдэг чинь зарим 1% байх нь байна баг. Угаасаа эн чин дээд түүнүүд чинь 20 жилээр баг 25-30 хүрчээд байгаа үсттэй тэр банк үсэн тэр. Тэрнээс давчаад байгаа шүү дээ. Тэгэхээр 1% хүү чинь зарим бизнес зарим салбарт бол баг энэ 1.3-ын дундажтай гэдэг чинь баг бий болчиход байгаа юм шүү. Энэ мөнгө энэ үзүүлэлт энэ тоо яг хаанаас гарсан тоо вэ? Энэ бол яг итгэх хэцүү л тоо байна. За. 82 дугаар микрофон тэргуун дээр дээр хэлэлцүүлгөө. За тодорхой тайлбарлалчаа. За цогтгэрэл шүүний асуулт байлаа. Зээлийн үр өгөгдөл цэврээр 16.8 их найд төр байгаа. За тэгээд бид хүн энэ тооцоол бол манай төв банкны статистикийн газар хийгдсэн. Тэгэхээр зөвхөн банкны системд зээлийн багц төр хийгдсэн байгаа. За үүнээс ингээд товч нэгдүүлэхэд бол зээлийн багц төр эзэлж байгаа дийлэнх зээл одоо багцын одоо бүтээгдэхүүн болох хэрэглээний зээл маань өөрөө 5 их найд буюу 18.1% жигсэн тоочтой байгаа. За энэ дотор одоо хамгийн бага үдэн бол тэтгэврийн зээл 16.8. За цалингийн зээл 17.8 жингэсэн дундаж банкуудын хооронд. За дараагийн одоо бүтээгдэхүүн нь болохоор байгууллагын зээлүүд буюу corporate зээл буюу хөдөө аж ахуйн салбар, уулуурхан салбар, босруулах, барилах, үйл хөдөлгөөнгийн одоо салбарын зээлүүд байгаа. Энэс хамгийн өндөр үдэнтэйгээр бол 1.7 их найд үдэнтэйгээр зээл 10.8% жингэсэн дундаж хөтөлбөртэй явж байгаа. Энэ дундаа бид хөн 8% ипотекийн зээлийг оруулаагүйгээр тооцсон байгаа. За. За одоо болгоччлон гүшин асуулт асууна. За баярлалаа. Ер нь бид нэр зээлийн хүүг бууруулах стратеги батлах гэд энэ хууль тогтоомж гаргах гэж байна. Тогтоол. Энэ бол хүнээр бол яг эдийн засга бид нар имжлэхийн тулд ингэж байна. Хүнээр бол одоо хүнийг өвчлөхэд нэг юм эм өгөөд төр дарах гэж оролдож юм сүгэлтэй. Нөгөө Монгол уламжлалт анагаах ухаан бол үнцгийн үнцээр засагч хүний өвчнийг яг тэр шиг засах ёстой юм лог нь бол зээлийн хүүг бол буруулахдаа тогтоол шийдвэр гараад би энэ буурчин гэж итгэхгүй байгаа. Энэ бол дотоодын нийт төлөвлөлийн үйлдвэрлэл үндсэндээ үндэсний үйлдвэр Монгол улсад хөгжиж бид баялаг бүтээж мөнгө төгрөг өөртөө бий болгож